Энэ сүлжээ яаж гин? Хоёр зураас мураас байх, 3 болох юм уу яах юм? Гайгүй. Гайгүй. Хоёр зураас тэс явна үстэй. Явчих байхаа. Жоох энэ нааш зогсоорой. За. Нааш ойрт. Okay. За, Заамрын Цагаан чулуут гэдэг газараас ирлээ. Тэр Совд багаас хойшоо, Хайрхан багаас хойшоо нөгөө өөрхийн хүүхд эндсэн газар буюу тэр Монгол майнинг гэсэн те. Тэр яг эзэн нь бол тэр ингэж шүү дээ. 18. Отгон хингэнэ. За би Отгон хингэж үү? Тэр Батуулдын Гончиг хотын Батуулдын ард чинь. Отгон лав гэсэн үү? Нэг тийм морь үйдэг хулгайч байдаг гэнэ. 18 оны. За тэгээд тэр мэрүүгээр явж байгаад ингээд сумын төв лээ. Баг ороод ирсэн чинь намайг дагуулсан чинь юм билээ. Гамба. Аа тий. Тэр хүн дагуулад наашаа энд нэг юм газар байгаль алах гээд байна гэд. Тэгээ би ямар одоо зарим намайг ингэж шан цаах. Мөнх-Эрдэнэ шантаж хийхээ шинэчлээ явж гин гэд. Би хэзээ ч одоо ингэж уул уурхай эсэргүүцэж явж иж үзээгүй. Тэгэхдээ өнөөдрийн байдлаар энэ байгалыг хараад гайхлаа. Зүгээр байгаль алж хаяал. А Канад шиг Австрали шиг хариуцлагатай ухаад ухсан нүхээ булаад дээр нь цэцэг навч тариад мод богс тариа явуучвал хамаа алга мөн үү? Нэг хоёрдугаар нутгийн иргэдийн амьдрал сайжраад иргэд ажилтай орлоготой болж ивэл хамаа алга. Харамсалтай нь тийм алга. Хэдэн морь уясан алт мөнгөн товчтой хулгайч нар алтыг аваад авдрыг хаячих. Ингээл нутгийн иргэд сүүлдээ эсэргүүцэл ингээл байж тийм ээ. Тэгэл одоо ингээл эдний даалгавраар ирчээл байж гин ингээд тэ. За одоо энэ ингээд их чаацсан. Та нар наашаа наашаа. Болроо. Өөрсдөө яриарай. Болроо нааш. Тайлбарлаад яар. За одоо энд юм байна. 17 оны зураглалаар тайлбарлаад байна. Ингээд энэ хэд вэ? Хичнээн компани байгаа энд. Сайн давхарцсан тоогоор одоо яг компанийн үг. За одоо орж ирж. Нааш ирээд бич. Яхан даа нааш. Ирээд энэ чанаас өөдөөс хараад бич. Юу идэв яхан даа? Аа барилгынх юм уу? Аа за. Тэгээ юунд нэвчлээ? Тэгээ сүүлд над бичлэгээ яах вэ? Өөрөө үзэх үү? Аа яа. Ойл. Угаасаа энэ лайваар үзчихнэ бүгд. Утасны чи хард үрчин. <laughs> Барилгаад барь та. За та юу хийдэг гинэ? Хэн гэлв та? Болормаа. Болормаа. Сумын хурлын За та юу хийдэг вэ? Би малчин. Малчин. За эмээ нар малчт уу? Малчин малын. Малчин уу? Малын эмч. Та нар сумаас явж байгаа юм уу? Эсвэл энд аа сумаас уу? Сумын төвөөс ирж байгаа. За та энийг та тайлбарлаад өгөө. Энэ манай нутгийн газар нутгийн зураг. За энэ заамрын төв байна мөн үү? Заамрын төв. За Совд гээд баг энэ байна мөн үү? Хайласт баг. Хайласт баг. Совд гэдэг юм те? Тий, сов гэж яриа Сов. Я сурцсан. Үндсэн нэр нь бол Хайласт баг. А энэ чанаас өдөр өгсөөд нөгөө Гончиг Бат-Улд молдын алсан газар бол ингэж ирээд энд ирд юм. Зөв үү? Зөв. Ийм байт юм байна. За энд бол нөгөө өдөр 3 настай хүүхэд эндсэн газар тийм үү? За энэ цагаанаар ингээд Туул гол мөн үү? За энэ цэнхэр ингээд Туул гол. За энэ хавиар бүрэг хангай гэдэг нөгөө хожоо ганц зэрэг мөрөг тэ ингээ ухаж байгаа. Энэ цаад талд нь ингээд Бүргийнхийг үү? Тий. Тэрийг бас мэдэхгүй. А энүүгээр ингээд заамрынх юм байна тийм үү? За одоо энд ингээд бэлчээр үлдэж байгаа газар юм байна тийм үү? А энэ дээр ухах гээд байгаа юм одоо. Ягааны гэж хэлэх гээд байгаа. Ягааны нү. Нийт нутгийн хэмжээ маань 280 мянган га нутагтай. Одоогийн байдлаар ерөөсөө А хэл лиценз 60 мянган га нутгийг эзэлж байна. Нийт нутгийн маань 21%. Энэ одоо ягаан бол анх олгосон Эрдэнэс эрэгт олгосон 15,541 га. За түүнээсээ 3921 гаагаас 1300 га А болцсон. Бусд нь одоо Х. Байгуулаарай. Тэгээ энэ нутагт төмстэй багт бол 300 гаруй өрхтэй. Нийт одоо малын маань 31% нь энд одоо бэлчдэг. Дандаа малчин өрхөн амьдардаг газар нутаг. Энүүгээр яа. Энүүгээр. Энэ болохоор одоо манай сумын төв. Энүүгээр. Энэ бол бас л Газар тариалан. газар тариалан энэ байна. Энэ бол Газар тариалан шаарч. Энэ бэлчээр үү? Тийм, бэлчээр байна. Наад хэсэг чинь бэлчээр. Бэлчээр юм уу? Энэ юу юм? Зам. Энэ төв зам юм уу? Тий, зам, төв зам. Энэ ингээд заамар эндээс энэ хоёрын хооронд энэ ингээд бэлчээр байна. Энэ газар тариалан энэ алуулсан газар мөн үү? Тэгээ ингэдэг гэж шүү дээ хөөе. Сумын чинь засаг дарга, аймгийн чинь засаг дарга. Тэгээд хууль сахиулах байгууллагын цагдаа нар нь бүгд оролцоо шаадаг ч тэнд. Нөхөн сэргээлт хийхгүй үнэн биз? Аа? Ер нь тий хардах хэрэгтэй. Тий. Үгүй ер нь тэгж шít. Дуудлагагүй ирдэггүй ч. Одоо та нар ингэх ёстой байхгүй юу? Жишээ нь энийг ингэж энэ буланг ухсан болвол шороог нь энд тавилаа. Эндээ ч байдаг юм уу? Энийг ухаж ийшээ хийж байгаад энийг ухаад ингээд булаад явдаг юм байна л даа. Энэ олон улсын уурхайн жишг. Энд бол нэг ч уурхай тэгээгүй байна. Тий. Тэгэл одоо нэг хэдэн хулгайч нар алт ухаал морь уяал. Энэ ингээд эрүүл байгаа газруудыг ийм болгох гээд шүү дээ. Одоо ийшээ орчвол Гэхдээ одоо аймгаас ингээд шалгалт ирэхэд уулын ажлын төлөвлөгөөгөөр нөхөн сэргээлт хийсэн гэсэн л мэдээлэл өгдөг шүү дээ. Энд үү? Тий. Тэгсэн өнөөдөр бодит байдлаар бүгдийг нь алаа хийчихсэн байна. Эргээд нөгөө Нэг ч гай газар нөхөөгүй байна. Тэгээд иргэд хөөрхий зайлвал бичил уурхайх эсвэл одоо ингэж болно шүү дээ. За хулгайчууд өрөм зөөгийг нь авдаг юм байгаа биз тийм ээ? Сүйтэй тогоотой сүйтэй. Гусмын ард иргэдэд угаагаад угаасан шалаамаа буцаагаад нүх рүүгээ буулгаарай ч байдаг юм уу? Ингэвэл бас хамтраад ухвал хамаа алга. Тэгдэггүй юм байна те. Өдөр энэ чинь иргэний дан гарахаа алдлаа. Харсан те. Миний лайваар тэ. Түрүү юу гэлээ? Бачаргал чи юу гэсэн гэлээ засаг дарга чи. Тэгэл малаа нүхэн тэгжэл. Аймгийн засаг дарга байсан. Тэгээ сууж. Тэр Бачаргал юу гэсэн гэлээ? Ухна гэсэн. Ухна гэсэн юм уу? А тэр чи ард дур ангидсан байгаа шүү дээ. Тэр чи угаасаа нэг гуйлгчин царайлсан амьтан байгаа шүү дээ. Сонгуулиар мөнгө байхгүй тэгсэн мөртлөө гарчдаг. Өөрөө ярьсан шүү дээ. Ерөөсөө энийг ухаж ээж аймаг сум хөгжив. Оо яа яа. Газар ухаад хөгждөг бол Монгол үдээдгүй. <laughs> Тэгээ энэ совд баг хөгжсөн үү? Заамар хөгжсөн үү? Энэ совд баг чинь тэр чигээрээ шарилж байна. Булаг шам За тэр чигээрээ шарилж байна. За наашаагаа сая ингээд ирлээ. Энэ чинь битүү шороонд дарагдаад бэлчээрийн бүтэц өөрчлөгдчих. Одоо ингээд битүү шарилж болцсон байна. Ер нь тэгээд төрөн түмнээ мэддэг бол энэ заамрыг одоо юу энд хайгуул лиценз заал лиценз олох одоо болимоор байгаа байхгүй. Алтны хөтөлбөр хэрэгжүүлснээс хойш одоо энэ заамнуудыг харалт ингээд байхгүй. Өнөөдөр улсын төсвийн хөрөнгө оруулалтаа сүүлийн одоо чинь 2010 онд л нэг соёл спортын зогсолбор бариллаа. Тэгээд одоо Гэхдээ тэр чинь алттай алтгүй улсын төсвийн хөрөнгө оруулалтаар алтгүй газар ч гэсэн баригдчих. Тэгээд хамаг юмыг одоо хохиж исэн байхгүй. Тэгээд сая л нэг юм засмал замыг хэлж байна. нөгөөдөх нь одоо юу дуусаагүй хэдэн жил болж. Хэдэн жил болж. Одоо энэ бол байж та баг гэхэд их сумын төвөөс том баг байна энэ. Тий. Нийт хүн амын ер нь 45% тэнд байгаа юм чинь. Энэ Заамар сумын уу? Тий. Тэгэнгүүт энэ чинь бас зөндөө хүмүүс байгаа. Заамар хэдэн багтай? Дөрвөн багтай. Энэ ингээ хайлаас баг, энэ төмөстэй баг, энэ досон баг. Ингээд мал аж ахуйн газар тариалан. Энд бас лицензтэй. Зөв. За тэгээд одоо алтаа ухаад хөгждөг бол Монгол улс хөгжихөөр боллоо. Өнөөдөр тэгээд яг нэг үгүй хэлэхэд жоох хэлцээ. Ухуулж ухуулаад нэг иргэдэд нөхөн сэргээгээд Нэг үгүй хэлэхэд тэгээд иргэд нь ингээд эсэргүүцээд байж байна. За миний хувьд бол ингээд Хужаа Ганзориг гэж нөхөр нэг хүнийг шоронд явуулсан. Алт ухна гэж хэлээд булангны бүрэг хангаад бичиг баримтаас нь авахуулаад тэр нь надтай зүг шоронд байсан. Би чи хийлмэгдээд нэг жил суусан мэдж байгаа тийм. Тэгээ боддоо авгаад нь 10 жил. Нөхөрд нь 5 жил өгсөн. Тэгээ би гарч ирээд Хужаа Ганзоригийг тэр хүнийг магадланд оруулахын тулд хохирол гомдлыг барагдуулах хэрэгтэй. Хохирол гомдолгүй жиж магадланд ордог байхгүй юу? Тэгээ би бүр тэр хүний даалгавраар бас хүн чинь бас нэг хүн заа гэвэл ёагүй нөгөө хүн бас шоронд байхдаа Мөнх-Эрдэнэд хэлсэн миний имийг хөөцөлдөж байгаа юм болов уу гэж бодоо тий. Хүү хэлээрээ мал хөлөөрөө гэж бид нар Ганзориг хулгайчид те. Та одоо тэр хүнийг хулигтаад зээл авахуулаад зээл нь залилан болоод Ганзориг үрцэн байсан байхгүй юу. Тэгээ тэр хулгайчийг бас энэ лайвдчаад энд ирээд ямар их алт ухсныг харуулах гэж ирсэн. Тэр хулгайчд одоо хуулийн хариуцлага хүлээлгэж байгаа. Тэгж явах далимандаа энэ заамраар бас ороод үзлээ. За ноднин санасан болоод би нэг бүрэг хангаагаар явж байгаад шууд хойшоо Эрдэнэт явцсан те. Тэр чи явдлын дунд л явсан. Тэрнээс би одоо нэг эх орон хулгайч нар шиг яваад ингээд нэг эх орны нэр бариад худлаа хугацаа шантаж хийгээ явдаг хүн биш ээ. Өнөөдөр манай эх орончид яагаад энэ уул уурхайг эсэргүүцээд идэв? Ардуураа энэ штэ. Аа? Мөн үү? Тий. А энэ алтны хулгайчудаас би ийм авах гэж явбал наадвал чи намайг хамгийн түрүүнд ингээд гогдчихно. Тийм биз? А миний бодлоор уул уурхай хариуцлагатай харилцан ашигтай явах хэрэгтэй. Мөн үү? Нүхийг ухлаа, буцааж буллаа. А нэг одоо жишээ 1 кг алт авлаа гэвэл тэр лицензний эзэн бол нэг 200 г юм. Мөн үү? За тэрийг олборлож байгаа хүн нэг 200 г юм. За зардалт нь нэг 300 г. 300 г нь буцаад нүхрөө бух зардалд нь үлдчихвэл болж байна. Мөн үү? 100 г нь татвар. Тэгэхгүйгээр шууд хилээр нь шаагаад шин надад чинь. Үгүй тийм биз дээ. Ерөөсөө хилийн тэр чигээр нь гусчаад байна. Тэгэл ерөөсөө ухсан балгас сумын төв дээр бол энэ баг дээр бол битүү шаарилж тэгэл яг сумын төвийн хөөрхий нэг хэдэн үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс бол одоо яг хэцүү газар байна. Ямар ч одоо төвийн шугам бол энэ алт ухаад одоо ард иргэдэд бол ямар ч тийм Нягтсан байхгүй. Тэгээ нэг хэдэн хүмүүс л баяждаг болохоос ард иргэд хэдэн хулгайч нар баяжж байгаа. Тэгээд уурхай эзэлгээд нэг хэдэн хулгайч нар баяжаал алтан мөнгөн том том шүрэнтэй чулуу энгэр дээрээ шаагаал алт шаагаал толгой дээр алтаар хийсэн малгай шаагаал тэгэл том том чулуу өртлөөл Нэг л их том уяач. Тэгээ нэг л их том уяач нар морь илжиг хоёроо ялгахгүй. Тэгээд үнэтэй морийг тэрбум тэрбумаар нь аваад энэ жил морины үнэ хэд хүрсэн гэж бодож байна? 4 тэрбум. 4 тэрбум хүрсэн. Хөөй. Зүгээр 2 тэрбумаар авъя гээд морь олдохгүй байсан гэж энэ улсад харагдах. Нэр шүү. Тэгэл морь галзууруулж тариал допинг шаагаал морь нь үзүүр дээр мотортой машин шиг орж шít. Үнэн биз дээ. Ямар ч чадварс бас нэг жоохон бахардна үсттэй. Тийм биз дээ. Тэгэл нэг морь уясан гадаадаар зугаалсан байна. Тэгэл байгаль алагдсан малчид бэлчээргүй байгалаа алуулсан экологийн тэнцвэрт байдал алдагдсан ийм л болж байна. Үнэн биз дээ. Үнэн үнэн. Наад бол мөнхөр. Гэхдээ ийм биш шүү хойш. Танай энэ гэрэл аргагуудад ийш гараа. Энэ заамрын яагаад сумын засаг дарга эднэрээс хариуцлага нэхэж нөхөн сэргээлтийг шаарддаггүй юм бэ? Тэгэхээр үе үеийн засаг дарга нар холбоотой ардуураа заа юу. Сонгуул болохоор энэ уурхайнуудаас бүгд за ингээд орж гараад байна, орж гараад байна, сүлжээ орж гараад байна. Манай нэг Elon Musk найз жоохон сүлжээгээ жоохон гацаагаад байна үгүй. Та нар холбогдсон үгүй. Тэ? Elon Musk-ийн буянаар би чинь сонгуулиар уг нь 3 аймгийн 60 сумаар тойрчихсон. Одоо Монгол улс хөгжлөө хөгжлөө гэдэг. Одоо жишээ нь Америкт бол сүлжээ тасарна гэсэн ойлголт байхгүй. Хөдөө гадаагүй сүлжээ барина. Солонгос хаасаагүй. Монголд хотоос гараа явахаараа тэгээ сүлжээгүй болчихно. Сумын интернет маргаан ороод би мө Elon Musk-ийн буянд ингээл явж гин л да. Бодит байдлыг хараад. За тэгээ ер нь бол заамар бол үеийн үед ингээд алагдаж ирсэн юм байна. Та нар маань муу тэмцсэн байна. Та нарын өмнөөс эх оронч сэрж худлаа. Үнэн үнэн. Үнэн биз дээ. Муу тэмцсэн. Муу тэмцсэн. Үнэн үнэн. Бас. Тэгээ эх оронч нэртэй заамрын гаралтай хулгайч нар ирж шантааж хийж явдаг. Босоо өх Монгол гэж шааж гэсэн. Хэвтээ цэнхрүүл гэдэг юм. Аа? Монгол чинь үеийн үед босоо явсан тийм ээ? Тэр босоо гэдэг нэрийг хэвтээ хулгайч нар хэвтээ болгосон тийм үү? Хөх тэнгэр гэж ярьдаг аа. Цэнхэр гэдэг чинь нөгөө гомонор гэдэг байхгүй. Тэгээ би хэвтээ цэнхрүүд гэж байгаа. Тэр хулгайч нар чинь ирээл энд шууд алт ухаж байхад нь заяа уурхай дээр шаагаад очдог. Уурхай эзэн джипэндээ суулгаад явдаг. Галтар таван цаас аваад явдаг. Эх орончдыг хулигны эх орончдыг энэ уурхайхан тэжээсээр ирсэн мөн үү? А би энэ хулгайч нараас галтар цаас авал энэ алтны чинь үл юур миний үр хүүхдэд ирнэ. Тийм шүү. Би тэртээ тэргүй энэ уул уурхайтай уурхайг амьдраад ирсэн. Ухах байсан бол би Баян хонгордоо хангалттай ухаар байсан. Харин Баян хонгорд уул уурхайгүй болгохын төлөө энэ яг энэ заамрын гол дээр ухдаг шиг, туул гол дээр ухдаг шиг манай Баадрагийн гол дээр ухаж ирсэн нь миний буянд байхгүй болсон шүү дээ. Иргэд над руу бичлэг явуулна те. Тэгэхээр та нар буруу тэмцсэн байна. Сул тэмцсэн байна. Одоо тэгээд та нар юу юм уу? Одоо энэ ингээд иргэд ирсэн байна. Та төхөөгдсөн улс энд ирж ухаад байгаа. Одоо ингээд иргэд ирсэн. Над руу ингээд өчигдөр үржигдраас аа. Баян хонгороос хөөгдсөн, Говь-Алтайгаас хөөгдсөн. Галсангой та хоёр хөөгдсөн улс энд ирж ухаад. Энд ирж ухаж байна уу? Та нар сайн тэмцсэн. Тэгэхээр та нар энэ тэндээс тэмцсэн шүү дээ. Тэ? Гэхдээ ер нь алт ухаад одоо амьдрахгүй бол амьдрч чаддаггүй байх та. Гэхдээ тэгээд алт ухаад ажлын байр нэмэгдүүлээд, үйлдвэрлэл нэмэгдүүлээд мөн үү? Ингээ явж байвал болж шít. Хариуцлагатай уул уурхай. Тийм байхгүй. Бүгд одоо хариуцлагагүй тэгэл нинжин аргаар л гусч байгаа шүү. 30 гаруй жил ухацгаад. За ингээд энд ингээд юу ярьсан бэ? Гэж бэлчээр шилжүүлээгүй гэж байгаа байхгүй. Одоо ингээд кемпээ барьж байна мөн үү? Кемпээ бүр тэгээ овоолго шараа уцгаа. Зөв, зөв. Дөнгөж ирээд ухаан. Энэ өмнө нь ашиглаж байсан над бол нөгөө талаас бол ашиглаад нинжин хэлбэрээр хаячихсан байсныг одоо лиценз хэлбэрээр аваад ухах гээд байгаа л юм дуулцсан заа юм. Тий. Үгүй юу? Цоо ирүүлөө. Энэ лүү явах гэж байгаа байхгүй. Туул гол хүртэл ухна. Одоо энэ туул гол хүртэл ухах гээд бид нар. Одоо туул гол энэ чанаас хэд юм? 6 7 км л. 6 7 км үү? Тэгээ 6 7 км тэр чигт нь ухах гэж байгаа юм уу? Хааш хаашаа. 1300 га газар. Тэгээд туулаа. 1300 га газар юм уу? Тэгэл цаашаа ухна. Тэгээ одоо хайгуулын чинь биднүүдийн мэдээгүй ахиад 300. Хайгуулын Одоо ингээд зүүн талаас нь МАК-ийнхан орж ирэх байхгүй юу? Аль? Одоо аргалын энгэрт нөгөө нэг МАК Тийм энэ Нөгөө номтой хоёр уу? Биш нөгөө Максим Максим гамбаа. Аа? Максим гамбаа аргалын энгэрт орж ирж байна. Хаана тэр чинь урагшаа дүн байгаа сте. Тийм нааш орж ирж. Манай өвөрт байхгүй. Энэ аргалын уулын өвөр. Уулын хоёр Тэр нь бас шороо орд юм уу? Үндсэн орж ирж. А чулуу юм уу? А чулуу бол шороогоо бодвол бас гайгүй. Чулуу шороо цуг. Чулууг чи ингээл гүнээр нь аваад тэрэмдэл буцаж булаал арай байгаль бас гэж гайгүй. Шороо орд чи алаа ичт юм шүү. Амар овоолохтой билээ шүү дээ. Тэгэхээр чинь тэр чинь шороо орд шороо. Шороо орд болохоор. За тэгээ ер нь бол байж штэ. Энэ заамар энэ 30 жил ухахад бол бүх төрийн үе үеийн дарга нар энэ алтнаас хулгай хийсэн. Авилгал авсан. Хариуцлагагүй албан тушаалтнууд яах вэ? Ардуурал ингэж байгаа ш тийм биз дээ. Яагаад энийг одоо энэ эрх бүхий албан тушаалтнууд ирж стандартын дагуу нөхөн сэргээлтийг хийж, ухсан нүхийг булуулж цэцэг навч тариулаагүй юм? Яагаад Канадад тэгвэл уул уурхайг стандарт нь ашиглаад байгаа юм? Тийм байгаа үстэй. Тэгэхээр Канадын, Австралийн иргэд бол хариуцлага нэгж чаддаг юм байна. А манай иргэд маань дэндүү зөөлтөөд байна. Зарим нь ч яг дээрлэгээд байдаг байх. Тийм биз? За ийм байна. За өөр юу аах вэ? Ямар ч байсан ирээд наадахаас надад нэг өгч болох уу? Тэ? Ганцхан юм уу? Энэ ер нь хаана байдیں? Та засаг дарга байсан хүн гэлөө? Та хэдээс хэдэн онд байсан? 2008-аас 12. А 4 жил байсан юм байна шүү дээ. Тэр үед энэ хулгайч нарт хариуцлага тавьж чадаагүй юу? Гэхдээ энэ одоо байгаль алаад байгаа хулгайчуудад сайн хийдэг байсан юм уу? Жил болгон үзүүлэлт сургууль энэ тэр хийжсэн. Тийм үү? Нааша ортод ирчих гэж. Тэгээд тэр тухайн үед чинь одоо Мордолаа Мон баялмээ. Үгүй гэхдээ ийм байна. Яг нэг нүгөө хэлэхэд бол надад бол нөхөн сэргээлт хийсэн нэг олигтой талбай өнөөдөр олж харсангүй. Ганц нэгэн газар. Би ч одоо 14-өөс 18 жилийн өмнө ярьж байгаа шүү. 18 жил. Тэрнээс хойш бол алаа хийчихсэн юм байна. Дууссан байна. Тэрийг бол сайхан чинь Тэрийг бол бодитой баримтаар бол хэлж чадна би одоо. За ямар ч байсан тэгээд намайг ингээд хойгоор явж исэн. Машин ирээд дагуулсаар байгаа түрээд ирлээ. Та нарынхаа дуудлагаар ирлээ. Ямарваа нэгэн шоудсан юм алга. Та чи над руу өдөр хэд залгах вэ? Бараг 10 20 залгах болсон тийм ээ. Ийж байгаа сургаач. Тэгээд ирлээ шүү. За. Та нараас янз бүрийн мөнгө төгрөг авсан уу би? А надаар одоо доромжлуулаад байгаа уурхайнууд мөнгө төгрөг өгөх үү? Тэр хулгайчуудаас би авах уу? Манай энэ тал нутгийн гоё зам одоо яг дараа Явсаар бол таарлаа шүү дээ. Тэ? Харин тий одоо. А тэр өдөр бол тэр Монгол майнинг гэдэг байгаа чинь Отгон лхагва гэдээ бас нэг морь үйдэг ард талд нь тэр Гончиг Батын Батболдын ард талд Отгон лхагва гэдэг нэг хулгайч байдаг гэж шүү дээ. Ер нь бол бас нэг шунлын бузар байдаг. Гэхдээ одоо нэг би чи хүнд нэг олон юм хэрэггүй дээ. Тийм шүү дээ. Харин тий. Дансандаа нэг хүүхдийнхаа тоогоор нэг тэрбум тэрбум төгрөгтэй мөн үү? Тэгээд бусдыг булаал байгалиасаа нөхөн сэргээгээл ингээл явчмаар юм. Тэр юу чинь Ха? О тэр Отгон лхагва чинь тэр олон хүүхэдтэй юм уу? Тийм. Нөгөө нэг энэ булангийн хэд олон 50 60 хүүхэд гаргадаг нөгөө хэдэн олон авгай авдаг хулгайч нар шиг юм болов уу? Аа? Хүүхдийнхаа тоогоор сая сая доллар хадгалах гэж байгаа юм байх та. Аа? Эдгээр бол энэ чэнэс хэдэн зуун тэрбумыг хийсэн. Ойлгомжтой тийм ээ мэ? Тэгээд бүр үнэтэй машин тэрэг. За эдний ил зэрэгэлсэн юм бол хөдөлмөр хийгээд мөн үү? Мал маллаад мянгат малчин болоод нэг ийм жип авч унж ивэл шударга хөдөлмөр тийм үү? За одоо манай энэ Starlink-ийн эзэн одоо Elon Musk шиг тийм ээ? Манай одоо Марк Цукерберг шиг захирал шиг хөдөлмөр хийгээд мөн үү? Олон хүнийг ажлын байраар хангаад байгаль орчноо алаагүйгээр мөнгөтэй болсон бол алтан мөнгөн бүх дээлээ өмсөөд мөн үү? Үнэтэй машин авна явж ивэл хамаа алга мөн үү? Монголд бол тийм алга эсрэгээр нэг ч хариуцлагатай хүн алга. Дандаа төрөөс төрсөн. Дандаа төрөөс төрсөн хулгайч нар байна. За ийм байна да. Хулгайч нартай нийгэмд амьдарч байна да. За тэгээ шоудж бариадсан юм алга та бүхнийхээ дуудлагаар ирлээ. За яа. Би ноднин нэг явахдаа гас хариулсан тэр хос хас гээд нэг хулгайч байна Булганд. Дуусгаж байна. Дуусгаж байна. Тэр цааталтууд бүрэг хангайд бол хужаа ган зэрэг хос хас мас гээд хэдхэн компани дуусгаж байна. За наадталт бол тэр Монгол майнинг өөр юу юу гэнэ хэдэн монополоо дуусгаж байгаа юм байна. За яг нутгийн иргэд төмпөн шанагаар угаах бол байх л асуудал. Үгүй тийм биз дээ. Хулгайчууд тогоотой сүүг нь хусамтай нь өрөмтэй шааж байхад тэр хусмын нь бол тийм биз дээ. За ийм байна эмээ нар. Аа өвөө нар минь одоо тэгээд чадлаараа ирлээ шүү. Миний лайм аяг үзэж гин үү? Сайн үзээд аа. Их үздэг шүү дээ. Манай үгэн бол энэ манай үгэн байгаа. Өөр чинь лайвыг их үзсэн шүү дээ. Үгүй энийг авчих. Хамаг ажил алдаа ичдэг үзээ. Нэг авчих. Хамаг ажил алдаатай. Машиндаа сонсоо явж байгаа байхгүй юу? Энэ хүмүүсээс байгалийн бүтээгдэхүүн гэхээ ойлгохгүй. Байгаль сүйтгэхэд дууслаа. Бэлчээр наадвал ч бас бухах гээд биш. Сая тэр КОП 17 гэдэг чинь цөлжилтийн эсрэг юм ярьсан чинь малын тоог сөөл гэж шүү дээ. Энэ малаас болоод байна. Тэр солиорч байгаа байхгүй юу? Малгүй бол монголчууд яаж амьдрах юм? Энэ уул уурхаагаа цэгцлэх ёстой байхгүй юу? Би бол тэгж бодож байна. Африк уул уурхаагаа Манайхан зааж өгсөн байх л даа. Наа цөлжилт чинь энэ мал л гай болоод байна. Ямаа буруутай. Ярих хэрэггүй. Үхэр буруутай. Яг уу ер нь цөлжилтөнд нөлөөлдөг л байх л даа. Яг нь одоо Гэтэл уул уурхайг яаж гүйцэх вэ? Тэгээ нөхөн сэрэг гэдэг нь та бас санал нэг юм. Ерөөсө нөхөн сэрэг гэдэг байхгүй. Үгүй ашиглаж болно. Нөхөн сэргээх хэрэгтэй байхгүй. Тэгэл яг уу Мөн үү? Та одоо юу малчин юм байна те? Би малчин юм. Нөхөн сэргээх хэрэгтэй байхгүй. Малаараа мал малж байна энэ нутагт. Одоо тэр карьерийг үнэхээр буцааж булж чадахгүй ухаад алтыг аваад булж чадахгүй зардал нь хүрэхгүй бол ухаад хэрэггүй байхгүй да. Үгүй тийм биз дээ. Нөхөн сэргээхгүй Сэргээж чадах зардалгүй байд юм болов уу? Үгүй алтыг яагаад наадуул чи яагаад тэр бумаар нь морь аваад гадаадаар зугаалаад үнэтэй тэр бумын цаг зүүгээд сая долларын машин унаад байгаа. Үгүй тэр мөнгөөр нөхөн сэргээж болно шүү. Нөгөө ингэж хувааж зарцуулахгүй бүгдийг цогцож байгаа юм аргагүй. Зогчж байгаа. Нөхөн сэргээлтэнд юм зарахгүй байна. Ажилчдаа олигтой цалин өгдөг. Аль энэ зургийг аваадах юм. А энэ 120 тусгай зөвшөөрөлтэй. Зам руу. Тийм. Энд улсын төсөвт оруулсан мөнгө нь шүү дээ. Улсын төсөвт 29.7 тэрбум Монгол банкинд тушааснараа шүү дээ. А тушаагаагүй цаанараас <coughs> хулгайн аргаар Хятадд тушаасан үр замаа алдна 200 тэрбум болно. Тэгж байгаа. Нээрээ шүү тийм ээ. Энэ чинь зүгээр Монгол банкинд тушаасан л энэ. Харин тэргээр Тийм биз? Тийм. Тий. Саяны тэр хужаа Ганзориг буюу тэр Боложийн Ганзориг гэдэг чинь заа юу. Зүгээр л 500 хил алт аваал. Ингээл банкнд байрлуулсан дуртай үедээ зээлээ авдаг, алтаа хадгалуулдаг. Аймар хулгайч биш. Тэр нэг нөхөн сэргээлт хийгээгүй. Алаа хийцэн байна. Одоо тэр энэ мөнгө угаасан байгаль орчны эсрэг гэмт хэрэг гээд ял авах гэж байна. Одоо тэрнтэй адилхан заамрын энэ хэдэн хулгайч нарт ял өгүүлэх хэрэгтэй байхгүй юу? Одоо би очиж эрүүгийн цагдаа, Ягшгтамалтмал тийм үү? Байгаль орчин, уул уурхай яам, тэгээ одоо сумын засаг дарга, аймгийн засаг дарга, байгаль орчны байцаагч нар бүгдийг цуглуулж байгаад хэлэлцүүлэг хиймээр санагдлаа. Болж байна уу? Яг тэгмээр. Сумын хурлын даргатай, багийнхан даргатай ирж байгаа. Тэр энэ ч Тэгэхдээ за заамрын биш штэ. Засаг дарга нар, хурлын дарга нар бол өөрсдөө алтаар баяжсан Яваас хулгайчууд байдаг гэсэн шүү бас. Том том жип унасан Улаанбаатарт байртай. Нээрээ шүү. Зарим нь бүр энэ араа заамарт алтны уурхайд угаагчаар орохын тулд 50 сая төгрөгөөр бардаггүй. Аймар байсан гэсэн эднэр. Яагаад гэвэл алт шаадаг. За энэ цагдаагийн хэлэлцүүл ерөөс энэ алтыг дагаж гарч ирсэн жинхэнэ баяжсан улс. Заамрын энэ Хой цагдаагийн энэ хайрхан багийн цагдаагийн хэлтсээр хэсгээр ирээл ингэ шаачих. Долоон сумын сум дундын цагдаагийн хэлтсгээд баяжиж явсан гэж байна. эдгээр чинь Яг тэгс хүүрнүүд. Юм уу дарга нар мэдэхгүй жаал манай. Тэгээ энэ одоо юу ямар байна? Энэ Сумын засаг даргыг бол тэгж баяжиж явсан мэдэхгүй. цагдаагийн тасаг. Сумын Үгүй би сонссон юм ал ярьж байгаа юм шүү. Ер нь тийм яриа явдаг те. Газар нутаг өгөөд өгөөд Яваад байгаа те. Хардах хэрэг байна бид нарт. Тий, ер нь өгөөд Үгүй миний сонссноор бол ерөөсөө тэгэл дарга нар нь баяжаал заамрын зүгээр дарга нар нь цагдаа. Энэ хойно байгаа сум дундын цагдаа бол ер нь ээлжид ээлжид баяжиж. Тэгэл заам руу томилогдож ирэхийн тулд цан таанаа бас нэлээд дарга нартайгаа яриатай нэрдэг гэж байгаа шүү. Тэгээд ээлжлээ солигдоод байдаг дарга нар нь. За тийм байна. Баяртай өө мэнэрэ. Баяртай энэ лайв өндөрлөөч төхөө. Та нар жоо ойрхон ингээд зогсчих ингээд. Ойрхон та ингээд ийшээ орд. За эмээ өнөр ингээрэ. Та нарынхаа даалгавраар ирлээ шүү заа яа. Тэгээ намайг сайн дагаад үзээд байж. Бус тороолуудыг блок хий заа юм хулгайчуудыг. За. За тэг. Энэ эртээр бид нар юу яасан? Сумын хурлын дарга нь, багийн дарга нь тэгээд сумын иргэдийн төлөөлөгч нар ирсэн. Тэгээд энэ моби толгой дээр гараад биднүүд юу руу нь цагдаагийнхан тасаг руу нь мэдээлэл өгч байгаа. Ирээч ээ, одоо биднүүд ингээд ирсэн байна гээд. Одоо энэ Алтангэрэл ах бас цуг явсан. Тэгээд тэгэхэд экологийнхан цагдаа нь ажлаа хийхгүй ирэхгүй. Бүхэл бүтэн хурлын даргыг та өөрийн биеэр 6 7 над өргөдлөө авчирч өгөө гэдэг ийм шаардлага тавьж байгаа. Өнөөдөр яагаад экологийн цагдаа энэ дээр ирж ажиллахгүй байгаа юм бэ? Тэр цагдаагаа Аа тэгээд өг. Сумын Яагаад гэвэл эрх мэхийн албан тушаалтнуудыг авилгалтай тэмцэж шалгах хийхгүй байгаа юм бэ? Эднүүдийг ажлаа хий гэж хэлмээр байна. За окей. За лайваар ингээд дамжууллаа шүү. Та бүхэн ирлээ шүү. За. За баяртай хөө миний. За.